Hold up. Арчгүй. Хүмүүсээс асуулт асуугаад ардын тухай хүмүүсийн хамгийн сонирхдаг асуултуудыг асууж байгаа байхгүй юу? Тэгээд энэ шаарнуудаас нэгийг сонгоно. Аа, дотор нь асуулт байгаа. Наад шаараа хангалтал нь үлээ. Oh my god. Тэгээд тэр асуултанд нь хариулна. Юу болоод байна? Юу болоод байна гэдэг. Яна, за за. Окей. Үлээгэл хам уу? Аа, үлээгэл хангалтал нь үлээ гэсэн. Жаахан наашаа. Наашаа. Яагаад вэ? За эвгүүтэй явуулчлаа шүү. Яна. За. За, энэ дотор асуулт авна тийм үү? За. Хоши асуултаас нэглэх юм уу? Ардын тухай асуулт. За, Jinstopс буюу хөрөнгө оруулагч үндэстэн компани нь яг юу хийдэг компани бэ гинэ. За, иш харж ярьж байгаа. За, Jinstopс буюу одоо хуучнаар хөрөнгө оруулагч үндэстэн компани нь анх 2016 онд байгуулагдчихсэн. Яг краудфандинг хэлбэрээр Facebook-ээр одоо хүмүүсээс мөнгөтөн төлөвлүүлээд тэгээ яг хөрөнгө оруулалтын сан хэлбэрээр ард санхүүгийн нийтлэлийн хувьцааг эзэмшдэг байгаа. Одоогоор бол Jinstopс буюу JIV гэдэг нэртэйгээр хөрөнгийн бирж дээр арилжаалагддаг. Тэгээд одоо сар гарны өмнө болохоор ард санхүүгийн нийтлэлтэй нэгдэх материалын хөрөнгийн бирж болон санхүүгийн зохицуулах хороонд өгсөн байгаа. Тэгэхээр тун удахгүй ард санхүүгийн нийтлэлийн Jinstopтай нэгдээд бирж дээр арилжаалагдах болно нээлттэйгээр. За. Хошин асуулт гинэ. Модны голд юу гэдэг вэ? Аа, өсөг үү? Мэддэг асуулт. Үгүй. Зүгээр бодсон юм. Яаж тань шиг болох вэ? За, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.